Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн асуудал бол тусгаалсан хуулиар зохицуулагддаг. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн одоо зохицуулсан журмын тухай хууль гэж байна. Тэгэхээр журмын тухай хууль дээр одоо ард нийтийн оролцоог хангах, ил тодорхойлолыг хангах гэдэг юм уу, намууд шаардвал олон нийтээс одоо асуулга явуулна гэсэн юм залт хаана байна вэ гэж би олж харахгүй байна. Ард нийтийн оролцоог хангах ганцхан залт журмын тухай хууль дээр байна. 17 дугаар зүйл дээр нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хилцчих явцд гэж байна. Хилцчих явцд гишүүдийн 3/2 нь ард нийтээс санал асуулах ёстой гэж үзвэл ард нийтээс санал асуулга явуулна гэж байгаа байхгүй юу? Ганцхан юм хуулийн төсөл байвал гэж шүү дээ. Мөн журмын тухай хуулийн 6/2 дээр энэ их анхаарал татсан залт шүү. Улсын их хурл хууль санаачлагчдын өргөн мэдүүлсэн төсөлгүйгээр улсын үндсэн хуульд нэмэлт өөрчлөх асуудлыг хилцэж болохгүй гэсэн байгаа байхгүй да. Тэгээ бид нэр одоо ингээд нэмэлт өөрчлөлт оруулахтай холбогдлоо ард нийтийн оролцоог хангах юм ирээд байж байгаа нь хуулийн энэ хоёр залтыг хангахгүй. Нэгдүгээрт яах вэ? Энийг хуулиар зохицуулах нь. Хоёрдугаарт хуулийн төслөгөөр хилцэж болохгүй гэж. Тэгэхээр их хурл бол хууль зөрчнө. Энийг шийдснээр. Одоо тэгээ харамсалтай нь олон туяа дарга мал хууль зөрчих дуудагдах боллоо үндсэн хуулийн цэцэд. Тэгэхээр үндсэн хууль бол яг үндсэн хуулийг өөрчлөхөөр ингээл одоо нэг хөгжлийн бэрхшээ одоо энэ хөгжил муу байна энэ дээр саад тотхор гэл. Үндсэн хууль бол хөгжлийн хөтөлбөр бодлогын баримт бичих биш байхгүй юу? А үндсэн хууль бол төрийн эрх мэдэл нийгмийн харилцааны дээд ирэмб хязгаар байхгүй юу? Ямар нэг өөрчлөлт хийгдвэл эрх мэдлийн хуваарилт өөрчлөгдөж идэг. Одоо би нэг жишээ тат. Би нэг залтан дээр одоо нэг оруулагчга санал дээр бүр дургуцаад байгаа юм. Профессионал тогтолцоо гэж нам дугуйлах гэдэг нь шүү дээ. А үндсэн хуулийн 3 дээр ард түмэн өөрийн шууд сонгосон төлөөлөл болсон улсын хурлын гишүүдэрээ дамжуулж төрийн эрх барина гэж байгаа. Төрийн эрх барина гэж ард түмэн. За профессионал тогтолцоогоор нам дугуйлахаар юу болох вэ гэж? Төрийн эрх нам руу шилжнэ. Нам руу шилжиж эхэлнэ. Тэгэхээр энэ өөрчлөлтийг энэ нам дугуйлдаг профессионал тогтолцооны өөрчлөлтийг бид нар үндсэн хууль хийх юм бол төрийн эрх ард түмний гараас намуудын гар руу шилжиж эхэлнэ гэсэн үг. Гэх мэт ийм эрх мэдлийн бол одоо өөрчлөлтүүд бол явагданаа. А ялангуяа журмын тухай хуулиар үндсэн хуулийн 3 дугаар зүйлийг бол одоо өөрчлөхгүй, 3 дугаар зүйлийг өөрчлөхгүй гэдэг ингээд одоо хөндөж болохгүй зүйлүүд дотор бол энэ байдаг. 3 дугаар зүйл байдаг. Профессионал тогтолцоо хөндөнө гэдэг бол энэ 3 дугаар зүйлийг хөндөж эхэлцээ ялгаа байхгүй гэж. Ер нь үндсэн хуульд өөрчлөлт оруулах 3 нөхцөл байдаг. Нэгдүгээр нь онц байдал, зэвсэгт мөрөлдөлтөө дайны байдал бий бол. Журмын үндсэн хуулийг одоо өөрчилж үл болох 3 нөхцөл байгаа юм шиг. Үл болох 3 нөхцөл. Дайны нөхцөл байдал үүсэл болохгүй. А мөн сонгууль явуулах 6 сарын өмнө болохгүй. А нэмэлт өөрчлөлт оруулсан бол түүнээс хойш 8 жилийн дотор ахад өөрчлөлт оруулж болохгүй. Гэхдээ яг уг асуудлаар шүү. Энийг бас нэг ойлгох хэрэгтэй. Уг асуудлаар болохгүй гэж байна. Ийм одоо үндсэн хуульд өөрчлөлт оруулж үл болох 3 нөхцөл бол байгаа юм аа. Тэгээ. За, бямцагт гишүү хариулъя. За 2011 онд Монгол улсын их хурл үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хуулийг баталсан. Ер нь бол үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хувь санаачлах эрхгүй субъект бол 78 субъект байгаа. Улсын их хурлын гишүүд, за засгийн газар, ерөнхийлөгч. А тэгэхээр үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах асуудлыг одоо хөндсөн тохиолдолд яг яах ёстой гэдэг энэ хуулинд бичсэн байгаа юм л та. Үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах үйл ажиллагааг ажиллагааны бүх үе шатанд дараах үндсэн зарчмыг баримтлалнаа. 5-ын одоо 1 дээр ард түмний бүрэн эрхт байдал оролцоог хангах, бодитоо ил тод байх гэдэг. За энэ одоо зарчмыг хангахтаа яах ёстой байгаад 5-ын 3 дээрээ үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулахаар төсөл санаачлах үеэс эцэслэн батлах бүхий л үйл ажиллагаанд иргэд улс төрийн нам олон нийтийн бусд байгуулгын оролцоог хангах ёстой. А мөн одоо 5-ын 3-ын 2 дээр иргэдэд төслийн талаар саналаа чөлөөтэй илэрхийлэх бололцоо боломжийг хангах ёстой гэж. А тийм болохоор
Үндсэн хуулинд бас нэмэлт өөрчлөлт оруулъя. Энэ зайлшгүй юм шаардлага байна гэдэг одоо улс төрийн намууд парламент судалтаа одоо улс төрийн намын одоо удирдлагууда их хурлын гишүүд эрдэмтэн судлаач нар тодорхой одоо иргэд бол дорч хан гишүүн бол 110 мянган гаруй суглуулсан гэдэг. Ингээ шаардаад шахаад байхаар одоо бид бас судлаад үзье. Ийм шаардлага байна уугүй ард түмнтэйгээ санал бодлоо оолцъя. Ард түмнэр нээлттэй хилэлцүүлье. Ингээд жиж асуудал тандъя гэдэг байдлаар үндсэндээ бол хилэлцүүлэг хийж хийх гэж байгаа. А хийхдээ одоо юу гэдэг хаа хамаагүй дэвэн дэлхийн бүх асуудлаар үндсэн хуулийн бүх зүйл заалтаар хилэлцүүлэг хийхгүй ээ. Энэ яригдаад байгаа тодорхой хэдэн одоо тийм дөрвөн бүлэг асуудлын хүрээнд 11 сэдвэр а хийвэл яасан юм бэ гэвэл хүрээ хязгаар амхандаа хомж өгч байгаа. Хомж өгч байгаа. Хүний эрхийг тийм хангах талаар одоо хүний эрхийг бэхжүүлье. Улс төрийн одоо эвлэлний гэдэг эрхийг нэмэгдүүлье. Одоо хот хөдөөгийн тэнцвэртэй байдлыг хангая. Төвлөрлийг сааруулъя. Улаанбаатарын ганцхан хоттой, Улаанбаатарын ганцхан хоттой л бүгд одоо төвлөрөөд байдаг. Энэ асуудлыг одоо хэрхэн яаж шийдэх юм бэ гэдэг байдлуудыг. За мөн одоо дээрэс нь сая бас даваасан гүшүүн ярьж байгаа төр сонгуулийн тогтолцоотой холбоотой асуудал. Бид нар одоо мажоритар системээр сонгуул нэлээд одоо явуулж ирсэн. Сонгогчны санал маш хэрэг гээгдэж байна гэдэг асуудал байн одоо шүүмжлэл агуулдаг. Зөвхөн одоо улс төрийн намуудын одоо илүү одоо үндэсний хэмжээний бодлого боловсч чадвартай болох шаардлага үүсэж байна. За мөн одоо төсвийн одоо нэгдсэн бодлого, Монгол улсын төрийн бодлого, одоо хөгжлийн бодлого энэ бас тогтвортой биш одоо жалаг давны одоо 21 аймаг татгалзсан чангаас юм байна. Улс орны одоо томоохон одоо хөгжлийн бодлогын том асуудлуудыг төрийн бодлогоор шийдэж чадахгүй тэр нь тарамддаг. Ерөөсөөл 21 аймаг өөрийн сонгогдсон тойргоо чангаадаг, улсын эрх ашиг гэж боддоггүй ийм болчиход байна. Ийм сул тал байгаад байгаа учраас энэ одоо сонгуулийн одоо холимог тогтолцоо байвал яасан юм бэ? А нэг хэсэг нь одоо тойргоос ард түмнээс сонгогддог, а нэг хэсэг нь бол одоо энэ юу профессионал тогтолцоо сонгогддог. Ийм байх юм бол сонгогчдын санал гээгдэхгүй юм шүү гэж. Энэ дөр судалгаа хийсэн байгаа. 2020 онд нийт сонгогчдын одоо 36% санал гээгдсэн. 536 мянган хүний санал гээгдсэн. Сонгуулийн дүнгээр Монгол Ардын нам 665 мянган одоо нийт сонгогчдын 45% санал авсан. А нийт сонгогчд одоо эн чин 62 суудл авсан байна. А хэрвээ сонгогчдын санал гээгдүүлэхгүй авсан бол Монгол Ардын нам 34 одоо суудалтай байхаар. Ардсанаа 364,025 санал авсан. Одоо суудл нь бол 11 байж байгаа. А хэрвээ энэ сонгуулийн тогтолцоо холимог байсан бол 19 суудалтай байхаар. За Британд нэр дэвсэн одоо нэр дэвшний 123,000 санал авсан. А хэрвээ энэ саналаар бодох юм бол 6 одоо бие даагч орж ирэх ёстой байсан. А гэтэл одоо нэг хэн бие даагч ганцхан орж ирсэн. Ийм байдлаар үндсэндээ бол 20 оны сонгуул хамгийн сүүлийн сонгуулаас үүсгэд нийт сонгогчдын 36% нь санал гээгдсэн үр дүнгүй болсон баг. Тийм болохоор энэ сонгогчдын саналыг бас гээгдүүлэхгүй байх нь чухал юм байна. Улс орны бас том их ашиг харах. За төрийн байгуулалтын банк орон дарга Жамингийн Мөнхбот тодруулж хариулъя. За тэгэхээр саяны Бямцогт гишүүний яриад байгаатай адилхан энэ улс төрийн намууд за нийтээ одоо 15-67 намууд бол гарын үсэг зурулж албан тамга тэмдгээ дарж энэ үндсэн хувьд нэмэлт өөрчлөлт оруулах асуудлыг хөндөж ийм албан хүсэлт ирүүлсэн нэр бүхий улс төрчид за иргэдийн 2 удаагийн жагсаал цуглаанд оролцогчдын зүгээс тавьсан шаардлага гээд энэ бүхнийг нэгтгэхэд энэ үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах асуудлыг тавьж байгаа шаардлагыг энэ зүгээр ард иргэд юу гэж бодож байгаа юм бэ гэдгийг л саналыг нь сонсож тандан судлая л гэж байгаа. Энэ төрөний нөгөө нэг журмын тухай хуулийн дээр байгаа үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төсөлгүйгээр хилэлцэхгүй гэдэг энэ асуудал энэ төсөл байхгүй учраас энэ улсын хурл хилэлцэж байгаа асуудал биш. Энэ зүгээр иргэдийнхээ санал бодлыг санаа бодлыг л одоо сонсъё л гэдэг ийм л шийдлийг гаргая гэж байгаа. Тэгээ иргэд одоо энэ үндсэн хуулийн өөрчлөлт хийх хэрэггүй гэх юм бол энэ төслийн журам одоо үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төсөл боловсруулахгүй хийх нь зөв юм байна гэдэг асуудал хөндөгдөл ингээл цаашдаа төслийн төсөл боловсруулах юм уу ийм алхам руу орох болоо гэж бодож байгаа. За ер нь бол үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулах энэ журмын тухай хуулийн 5-1 дээр байгаа юм л да. Үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах үйл ажиллагааны бүх үе шатанд дараах үндсэн зарчмыг баримтлана гэд тэг ард түмний бүрэн эрхт оролцоог хангана гэж. Тэгэхээр энэ бол бас ингээд зохицуулалтууд бол ингээд журмын тухай хуулиар бол хэд хэдэн зохицуулалт хийсэн. Одоо энэ бол үндсэн хуулинд нэмэлт өөрчлөлт оруулах асуудлыг улсын их хурл хилэлцээд оруулахгүй гэж шийдэж байгаа юм биш.
Энэ сэдвэр улс төрийн намууд улс төршид жагсаалт цуглаанд оролцсон иргэд шаардлага тавиад байгаа учраас энэ асуудлыг ер нь яах вэ гэдэг асуудлыг ард иргэдээсээ саналыг нь сонсъё л гэж ийм л одоо үндслэлээр ийм л өнцгөр бид бүхэн энэ асуудал хандж байна гэж одоо Бямзогт гишүүний ахалсан ажлын хэсгээс саяны одоо дөрвөн агуулга бүхий хамрах хүрээг ингэж тодорхойлж ингэж одоо оруулж ирж байгаа юм байна гэж ингэж ойлгож байгаа. За дээрэс нь энэ үндсэн хуулийн нэмэлт оруулах журмын тухай хуулийн 5 дээр энэ бодтой ил тод байх ёстой гэж байгаа. Эхнээсээ. Тэгм учраас бол энэ иргэдийн энэ бодтой ил тод байх энэ зарчмыг бас энэ одоо санал бодлыг нь сонсох. Энэ бол ард нийтийн санал асуулга бол биш. Ард нийтийн санал асуулга одоо зохион байгуулах зүйлийг бол үндсэн хуулийн зааж өгсөн байгаа. Тэгэхээр энэ бол зөвхөн ард түмнтэйгээ уулзах, санаа бодлыг нь сонсох, тандан судалгаа явуулах ийм процесс л одоо эхэлж байна, явуулах гэж байна л гэж ингэж бүгдээр ойлгох хэрэгтэй. За төрийн шин зөрг гишүүн асуугаад байлаа тэр улс төрийн намын одоо байгуулахад 1% босго гэж яриад байсан. Энэ алга болох юм уу гэж. Одоо юу тогтолцооны сонгуулийн тогтолцооны асуудлыг холбог барьцснаал ингээд боллоо гэхэд 3/1 төрөх юм уу хөрөхгүй юм уу гэж. Одоо яг хөрн хөрн өрөхгүй тэдэв хөв байна хасна хасахгүй нэмэн нэмэхгүй гэдэг юм бол байхгүй. Ерөнхий ийм хамрах хүрээ ийм агуулгын хүрээнд үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулвал ямар вэ? Иргэд ард түмэн сонгогчд маань дэмжиж байна уу дэмжихгүй байна уу гэдгийг л ард түмнтэйгээ санал солилцож санаа бодлыг нь сонсъё л гэж байгаа ийм агуулгатай байгаа шүү гэдгийг тодруулъя. За давасрын гишүүн тодруулъя. Энэ тогтоолын төслийн нэр нь үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах асуудлаар гэсэн байгаа байхгүй юу? Тэгэхээр нэмэлт өөрчлөлт оруулах асуудлыг хуулийн төсөлгүйгээр өргөн мэдээс хуулийн зүгээр хилцэж болохгүй гэх юм бол үндсэн одоо хууль зөрчсөн болно гэж журмын тухай хууль дээр хэлсэн учраас энэ дээр яаж тайлбарлаад нэмэргүй байгаамаа. За тэр үндсэн хуулийн 3 дээр бол шууд сонгож байгуулсан төлөөллийн байгууллагаараа ард түмэн төрийн ирэх байна гэж байгаа байхгүй юу? Нам сонгохгүйгээр. Ер нь тэгээд энэ нам сонгоно гэдэг чинь энэний цаан зүгээр намаа сонгуулаад ард түмэнд нэр нүрээ авчихсан ахиж сонгох боломжгүй болчихсон энэ банкны хулгайл өөр элдвийн юмд хол өччихсөн ийм нөхцөл гарч ирж штт. Нэг бол одоо өмнө улсын хурлын сонгуулиар ард түмнэр шүүгдсэн нөхцөл дахиж орж ирэх байхгүй тийм. За одоо Цэвэг Дөржийн Туван гишүүн асуулт асууна. За энэ Монгол Улсын үндсэн хууль бол бидний одоо эцэг хууль аа. Тэгээ энэ хуулинд өөрчлөлт оруулах гэдэг энэ ярьж байгаа асуудал нь ингээд